гаригийн хаан тус уран сайхны кино нээлттэй хийсэн эхний 7 хоногт Хойд Америкийн зах зээлээс 56.5 сая $5 олсноор кассийн орлогын жагсаалтыг тэргүүлжээ. 20 дугаар зуун Disney кино компаниудын бүтээл болох Уг кино энэ онд нээлттэй хийсэн кинонуудаас эхний 7 хоногийн орлогын үзүүлэлтээрээ Dune Part 2 кино 81.5 сая $, Kung Fu Panda 4 58.3 сая $, эдгээр кинонуудын 3 дугаарт бичигдсэн байна. Канадын жүжигчин Райан Гослинг гол дүрдэн тоглосон The Fall Guy кино өнгөрсөн 7 хоногт нээлттэй хийх үеэрээ төсөөлж байснаас бага орлого олсон гэдгээрээ дүгнэхэд кино урлагийн салбар 2023 оны Барбенхеймийн түүхэн амжилттай харьцуулахад энэ зун томоохон уналтад орох төлөвтэй байна. Ийм үед Бичин гаригийн хаан тулс олон улсын зах зээлээс 129 сая $, орлого олжээ. Энэ кино бол 1968 онд дэлгэсний анх гарсан Бичин гариг франчайзын 10 дахь кино юм. Comscore фирмийн ахлах шинжээч Пол хэлэхдээ энэ франчайз хизээж ирчээ алдаж байгаагүй ийм урт хугацааг туулсан франчайз маш цөөн байдаг гэлээ.